Яа. Энэ бүр өстө доороос манай бэг шиг харагдаж байна. Туяа жамд гармаар байвал бодолкоос ямар амар гангаж байна. Энэ бүр энэ юм болчихлоо ш. Э сайн байна уу? Би Туяа байна. Сайн байна уу? Би Сатай байна. За тэгэхээр бид хоёр өнөөдөр ийм Jenga гэдэг ийм тоглоом тоглох гэж байна. Тэгээд энэ Jenga-ны энэ блок болгоных нь энэ дээр нэм асуулт өчсөн байгаа юм билэ. Чи өөр мэдэж байгаа юм. Үгүй. Тэгээд хоёулаа ингээд уншаад тэнд нь хариулах юм билэ. Тэгээд яг суусан суусан. За энэ Jenga гэдэг ямар тоглоом бэ гэхээр за энэ бол манай эртний өмнөх одоо 235 онд одоо бас нэг ямар ч хийх ажилгүй өөц нэг юм ягаан дээлтэй өвөө цэнхэр дээлтэй эмээ хоёр өөдөө түлээгээ өөр чинь тавьж байгаад ингээд тоглосон гэсэн. Тэрнээс хойш одоо энэ тоглоом үүссэн гэсэн. За энэс эхлэх үү? За Хайжлуудаа авах юм уу? наадам. За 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 шээс хайчулууч юм уу? За тэгээ. За хайчулуу. За хайчулуудаа. За тийм чи. За. За. За За энэ чи их мэдрэмж шаарддаг юм. Юм хөдөлж байгаа блокийг юм бол агуулах тохиромжтой. Ээ. Аа тийм. Тийм. Чаас. Яг нөгөө нэг юм Анх удаа л тав. хатуунууд нь ингээд яг дээр дээрээ давхралтай яг тул тулах цэг нь байгаа байхгүй тийм үү? За. Нар сар од гурвын дунд юу хийдэг вэ гинэ? Нар сар од сар. Аа. А бүр шууд ингээ голд нь байгаагаар нөө би бүр одоо орон бодоодсэн чинь тий. За за. Зөв хариулт гэж байгаа юм уу? Зөв хариулт нь таслал байсан гинэ. Оо. За энийг юу ч гэсэн энэ дээр нь тавьчих. Зүгээр тийм. Ээ болж штэ. За. Зомбигийн дайралтанд өртвөл хамгийн түрүүнд сонгох зэвсэг юу байх вэ гинэ? Яа ашгүй энэ асуулт надад таараагүй. За зомбигийн дайралтанд өртвөл юу авах вэ? За Буу. хаанаас буу авах гээд. Зэвсэг гэсэн биш. Хүссэн зэвсгийг сонгож авч болох юм уу? Болох юм уу? Буул чил та, буудаа хичил та. Эрэнгүүт нь За энэ энэ юм чи бүр буу шийдэн бариад их. За. Энэ хөдөл энэ энэ бол суус болно штэ. За. Хүний өгсөн бэлгийг өөр хүнд өгч байсан уу гинэ? За. Өгчээсэн. Өглөө явах те одоо цагаан сараар одоо ингээл дамжуулаад явдаг үстэй хэдүүлээ те. Тэр нэг дооц шүү оо дээ. хідүүлээ гэж А чи. хэдүүлээ. Ширээд идэг. Тий. Аа, энэ ч онгохгүй байна. Би хамаас нах вэ? Энэ нэг нэг дээр л тогтчих штэ та. Яа. За хамгийн сүүлд Google-ээс юу гэж хайсан бэ? Хамгийн сүүлд Google-ээс юу ч хайсан. За шууд гаргаад ир. Google-ээс юу хайлаа? UB comedy содох уу гэж хайсан уу? Аа, өсөлтөгчөө жоохон судлах га та. Юу хайсан юм бол? А, нохоны хоол хайсан баха. Хүн та нохотой юм уу? Тийм, нохотой. Хүн how cute. Аа, ямар нохотой юм? Мальтиз. Хүн how cute. Йоо, чи дахиад орсон авч юм наа чи амар л харагдаж байна да. Яа. Энэ бүр өстө доороос манай бэг шиг харагдаж байна. 9900-ийн төгрөгний нэг нэг л цэнэглэлтээр юу авах вэ гинэ? 9900 төгрөгөөр бол ойлгомжтой. Та нэгжээ ч авна, датагаа ч авна. 5000 төгрөгний нэгж авна, а мөн 15 ГБ дата авна. За тэгээ зөвхөн дата нэгжээ авахаас гадна мөн 9 хүнд iPhone 14 Plus утас гар гар утсыг бас бэлгэнд өгж байгаа шүү. Тэгэхээр та ч бас азтан болж магадгүй. За, би ч бас болж магадгүй. 9900 төгрөгөөр цэнэглээрэй. Ямар муухай муур шиг. Муур зуур шиг дуугардаг юм л тээ. Йоо. Чи тэгэж яагаад вэ? Унуурах гад байна. За ингээ гацаач байгаа бай. За ингээ гацаа яваа. За энэ гэж юу юм нураа. Юм юм сонж. За энэ юу вэ? Юу Яа ядаргаад зам айдаа тэ. Тэгж үсрээд тахтай яа тий. Тийм том битүүд үсэрч айгүй муухай юм биш. За за. Юу одоо над дээр хүрээд юу? Нууц авъяас гинэ. Нууц авъяас. За. Гой. Одоо эцнийг юм гоё гарч. За нууц авъяас. Тэгээ юу нууц авъяас гэх нь нуурж магадгүй. Нуурч магадгүй. Хүү. За энийг нураач. Тэр нураах нуурах уу? Би энэ ширээн дээр нурчтай нэг авчих. Аа. Нэг том Нэр өндөр нэр байт. нуур тийм үү? Ер нь жоохон нуурна. Жохон бат нуурдаг байсан. За. За одоо чи яаж сайн мэдэхгүй юм. За нэг нуурчих юм уу? Тэхүү хоёул нэг нуурах. Хоёр юу? Би ингээ өвдө чи хоёр үлээ байдаг. За нэг цэвэр бүрэн дээр хоёр нахаагүй гарч ирж байна. Нэг хоёр л гарч ирж байна. Тэгэж бол нуурнаа нуурна гэж. Аа энэ дээрээс авч болохгүй. Ямар амар гарах гэж байна. Энэ бүр энэ юм болчихлоо ш. Энэ манай барил манай дөрөчөө барилгатай яг төстэй болж байна уу юу? Яа. Аа шиг шургуулна. Одоо нөө дээрээ барьсан юм чинь. Яа. Яа. За. За дуртай киноныхаа дүр нь болох боломж олдох бол ямар дүр болох байсан бэ гинэ. За. Дуртай кино. Би чи нөө Jigsaw хөрөөнд авих дуртай шүү дээ. Йоо, аим шиг киноны тийм Джон Крамер болох байсан баха. Яг та нэг хөрөөнд ингээд л одоо энэ студис ирж байгаа бодлоо яа. Яа. Эндээс нэг хуурцаг гаргаж ирэл тээ. Ингээл плейн дарангууд. Аим шиг кино. Дүртэй ингэж харыг байна уу да. Сүлрэгөө бүр яриа бастай. Туяа жамд гармаар л бодолкоос өг. Аа юу. Төгс төгс жок байла манганд ойлгороо ойлгороо. Яа, за за сайхан нурлаа гэж юу. Яа. Гоё мөрд юм байна шүү Гой гой дээ. гой. За. За за сайхан боллоо. Гой энэ сонирхолтой. Сонирхолтой л юм байна. Тэгээд бидэнтэй хав битэртэй цаг байсан та бүхэндээ маш их Маш их баярлалаа. баярлалаа. За тэгээд баярлалаа. Бид хоёрыг гудамжаар харж байна уу? Хамт сайтлаа дээрээ.